Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр бид аав ээж ах бидний найз Дэвид Стунфелд нартай хамт Хойд Каскадын улсын үзэсгэлэнтэй сайхан байгалаар аялахаар хөдлөх гэж байна. Бидний аялал 500 гаруй майл буюу 900 орчим километр үргэлжлэх юм а. Хойд Каскадын улсын бидний амьдардаг Сиэтл хотын зүүн хойд талд оршдог юм а. Манайхан одоо ирж байна. Yeah. It's just crazy. And David байна. Чамка. Ээж байна. Бид одоо 3 дахь газар дээр ирчихлээ. Одоо явж байна. Байгаль их сайхан байна. Өнөөдрийн цаг агаар бол 90 градус болох гэж байна. Уулын оройд бараг ирэх гэж байна. Энэ жил их халуун жил байсан болохоор бүх цас нь эрт хайлтсан гинэ уулынх нь. Unfortunately, this waterfall and one of the Where are you going? around. Where are you going? Wait, we're gonna go up that way. We're gonna actually check that all out, Chomka, around the Hey, bye, Chongo. We'll see you later. Ninja Chomka. Parkour. So yeah, up there, and you can kind of look back. We'll get a family photo down here at the end where you can see the lakes looking up the valley. Чамка ийм сайхан байгаль хараад сэтгэл нь хөөрж байх шиг байна. Ха.
waterfall. Одоо энэ дээр бид нар одоо энд байгаа юм байна л да. Энд байгаа юм байна л да. Бид нар энд байгаа юм. Одоо энэ гүүрэн дээр гарна гэнэ ийм өндөр гүүрэн дээр. Эндээс ус орлын усан орлоор ах. Ус орлоор шээ. Нэлээ waterfall. Энэ голыг Skagit гол гэдэг. Баруун өмнөд Канадаас Каскадын нуруунд даган 241 км босдог гол юм а. Иргэн тойронд амьдрах хүмүүс амьтандаа их ээлтэй. Эдийн засгаар их ашигтай юм а. Археологчийн тодорхойлсноор бол 8500 жилийн турш хүмүүс амьдарч байсан. Олон Индианы аймгийн дунд хамгийн том Индианы аймаг нь бол Skagit гэх аймаг байдаг. Тийм болохоор Америкууд энэ голыг Skagit гэсэн. 20-р зууны ихээр Америкууд усны эрчим хүч боловсруулах боломжийг ойлгож Америкууд 20-р зууны ихээс эхлэн 3 том далан барьжээ. Энэ төсөл маань 1921 онд анхны далангаа барьж дуусган Gorge гэж нэрлэжээ. Энэ Gorge далан маань 91 метрийн өндөртэй. Тухайн үед 13 сая долларын үнэтэй босжээ. 13 сая доллар бол өнөөдрийн 160 сая доллар юм а. 1927 онд Diablo далан босжээ. Энэ далан маань 119 метрийн өндөртэй. Тухайн үедээ дэлхийн хамгийн өндөр далан байжээ. Тэгээд 3 дахь далан маань Ross далан байна. Энэ далан бол 1937 онд баригдсан 165 метрийн өндөртэй. 3 далан Seattle-ийн бүх тогийг хангаж Вашингтон мужийн тогийн 90%-ийг хангадаг юм а. Вашингтон муж бол ногоон муж юм а. Сэргээгдэх эрчим хүчээрээ Америкт номер 1 муж, бусад муж болон бусад дэлхийн орнуудад үлгэр дуурайлуулж байгаа муж юм а. Дэлхий дээр нийт үйлдвэрлэсэн эрчим хүчний 18%-ийг л сэргээгдэх эрчим хүчнээс гаргадаг байна. Түүнээс 3% нь уснаас авдаг. Харин Вашингтон муж нийт эрчим хүчнийхээ 90%-ийг уснаас, бусад 7% нь салхи болон бусад сэргээгдэх эрчим хүчнээс гаргаж авдаг байна. Энэ бол Diablo Lake. Хүмүүс Diablo Lake-ийн ус нь яагаад ийм гайхалтай сонин өнгөтэй байдаг юм бэ гэж боддог. Яагаад вэ гэвэл энэ нуурны хажуугаар нь тойрсон уулуудын мөсгөн гол нь хоорондоо өргөдөөд нунтаг болдог. Нунтаг нь хайлсан мөстэй хамт ус руугаа урсаад устайгаа холигдоод ийм үнэхээр гайхалтай өнгөтэй болдог юм а. Энэ Diablo Lake-ийн уг алдмаар биширмээр усны өнгө нь даанч жинхэнэ амьдрал дээр нүдээр хараж, чихээр сонсож, тэгэд хамраар амьсгалж байгаа шигээ бичлэгэн дээр адил гарахгүй байгаад одоо хүртэл маш их харамсаж байна. Cascade-ийн хамгийн өндөр цэг нь Good гэдэг уул. Good уул газраас 2810 м өндөртэй. Энэ бол манай Вашингтон мужийн 8 дугаар хамгийн өндөр цэг.
Каскади нуруудын зарим цастай уулалтын ойролцоо бид нар ирээд байна. Сая бид нар нэгэн өндөр даваад авсан. Одоо доошоо уруудж байна. Бишээ ууланд авалт харж байна. Орчих юм шүү дээ. Утад нарах юм уу? You're comfortable, right? Shoes are gonna get wet. I wouldn't go. If the water goes underneath, so you could collapse down. Shopka, get with your dad. Okay, you're right there. 1, 2, 3, smile. You want to get down there and take a picture? No, Oh, come on. I don't want my shoes to get wet. Oh. Одоо бид энэ замаар явах юм байна. Доошоо буугаад ингээд удаад тэг ингээд явах юм байна л да. Замын машин байна. Зас хайлаад энэ зүүн их зүг дулаахан зам болж байгаа учраас зас их хэрэг тайлсан байна гэж байна. Одоо бид нэр Winthrop гэдэг жижигхэн тосгон дээр ирэж байна. Энэ тосгоны хүн амын судалгаагаар 390 гаруй хүн амьдардаг. Winthrop хотод одоо хүртэл дунд зууны байшин барилгынууд байдаг болохоор маш их зуулчднууд татдаг. Winthrop тосгоны гараар хийсэн маруужнууд улстай алдартай. Энд айдлаар ирсэн жуулчид заавалчгүй энд ирж амттай зармаг авч иддэг юм байна.
Өнөөдөр энэ ч зөндөө зугаатай гоё тэмцээнүүд болсон. Нэг тэмцээн болохоор хэн хамгийн удаан цагираг эргүүлж чадах вэ гэдэг тэмцээн байсан юм аа. Ээж найзтайгаа тэр тэмцээнд оролцсон. Oh yeah. Come on. Oh yeah, you can. She's gonna film you. There you go. All right. Absolutely good. Right out here. Вашингтон мужийн төв хэсгээс хойш байрладаг энэхүү нуур нь мужтай хамгийн том нуур гэж тооцогддог. Учир нь энэ нуур бол маш өвөрмөц нарийнхан боловч 81.3 км урт үргэлжилдэг нуур байна. 1927 онд Шилан нуурын усан цахилгаан станц бэлэн болоход нуурны өсний түвшин нь 6.5 м-ээр нэмэгдэн өссөн байна гэж тооцоолж гаргаж ирсэн байна. Нуурны өмнөд эргийн дагуу хойрч суурин газар байрладаг ба нуурын хойд хэсэг нь хойд каскадын үндэсний паркийн үүд болж өдгөөрөө онцлог юм байна. Шилан гэдэг үг нь Индианы Салиш омгийн Цилан буюу гүн улс гэсэн утгатай юм байна. Энэхүү нуур нь Америкийн нэгдсэн улстай 3 дахь гүн нуур ба дэлхийд гүнээр 28-д ордог байна. Энэхүү нуур нь 453 метр гүн нуур ба ёроол нь далайн төвшнгөөс 118 метрийн доогуур байдаг байна. Нуурын эрэг дагуу зав түрээслэх, майхантай хонох, дугуй унах, загас барих, амун гольф тоглох, явган аялах, төрөл бүрийн онцлог дэлгүүрүүд байдаг ба мөн дарс хамтлагааны үйлчлэгээнүүдийг төлхөө үзүүлдэг энэ чиглэлээр хөгжсөн газар байна. Мөн энэ 1960-70-аад оны үед энэ хавийн эдийн засаг маш муудсан ба энийг дарс үйлдвэрлэгчдэд газрын эзэмшүүлснээр энэхүү газрын эдийн засаг өндөр одоо сэргэж ирсэн. Вашингтон муж нь дарс үйлдвэрлэлээрээ дэлхийд дээгүүрт ордог ба Америкийн нэгдсэн улсаас зөвхөн Калифорни болон Вашингтон мужууд нь дэлхийд алдартай сайн дарс гаргадаг онцлогтой. Зөвхөн Шилан нуурны дагуу 20 гаруй дарсны үйлдвэрлэл байдаг. Одоо хэрвээ та энд очих юм бол дарс үйлдвэрлэгч болгон өөрийн гэсэн онцлогтой чанарлаг дарс хамтлуулах ба тухайн усан үзмний сорт, газрын байршил, мөн тухайн 100 өвлийн цаг агаарын байдал хэрвээ халуун байсан бол эсвэл хэд хүүтэн сэрүүхэн байсан тохиолдолд усан үзмний хамт нь өөр байдаг гэж хэлж байсан. Энэ тэгээд ургац болгон өөр байдаг учраас яг нэг төрлийн яг нэг аргаар хийдэг дарс нь хүртэл өөр амттай болдог гэж одоо дарс сонирхдаг дарсны хоббитой хүмүүс найз нөхөд маань ярьж байлаа.
Deception Falls гээд Mount Baker уулаас бууж ирж байгаа хайрцаг засны ус байна. Мөнх цастай уулын хайлсан цасны шар ус хэдэн тонор ийм хүчтэй тасралт гүйгээр өдөр шөнөгүй ширүүн урсаж байгаа нь энэ ямар агуу том уул вэ? Ямар их цас байна вэ гэдгийг харуулж байна. Тэгэхээр байгаль дэлхий үнэхээр гайхамшигтай юм аа. Каскадын нурууны мөнх цастай цардаг ноён улсаар хийсэн аяллалын тэмдэглэлийг минь тухлан сууж таалан үзсэн та бүхэндээ баярлалаа. Миний дараагийн аялал Олимпийн нуруун дахь Hoh Rainforest буюу халуун орны борон Hurricane Ridge-ийн хавцал байх болно. Баярлалаа. Баяртай.